Харин энэ дотор нэг иймэрхүү зүйлүүд юм дутус тусгасан юм болов уу гэж хараад байна. Энэ талаар одоо та хэд мэн юу гэж бодож байна? За бид одоо ингээд улсын онцлог комиссаас гаргаж байгаа тоо шүүлтүүрээр за Монголдо хүлээж авах багтаамж хүчин чадал за тэр хэмжээгээр мэдээж ингээд гаднаас иргэдээ авчирж байна. За авчрах ч ёстой. Гэхдээ мэдээж ингээд хязгаартаа энэ хязгаарын цаана яг ингээд бүлтийгээд хоцроод үлдчихэж байгаа гадаадад ингээд үлдэх иргэдийнхээ талаар тэдний рүүгээ чиглэсэн ямар арга хэмжээнүүдийг авах боломжууд байгаа вэ? Энэ талаар энэ хуулийн дээр ямар зохицуултууд оруулж өгсөн бэ? Эсвэл одоо хилцүүлэх шатанд оролцох шаардлагатай ямар асуудлууд байгаа вэ? Эргэж харах зүйлүүд юу байна? Энэ талаар нэг санаа бодлоо хэлээч. За, энхөө хэрэгшүүн хууль санаачлагч хариулъя. Аа, асуултанд хариулъя. За, төрөнд дурдсан эрх зүйн орчин хангалтгүй байгаа юм. Нэг дунгуй хэлэхэд яг өнөөдөр улсын онцгой комисс, засгийн газар зарим зохицуултыг наривчилсан хууль эрх зүйн зохицуултгүйгээр одоо шууд практик ажил дээр тулгуурлаад шийдвэр гаргаа явьж байгаа. Энэ өөрөө цаашдаа бол ийм хуулийн зөрчил хүргэнэ. Иймд коронавирус энэ цар тахалтай тэмцэх эрх зүйн орчин голсронгуй болгох зорилгоор энэ хуулийн зөрчлийг өргөн барьсан. За гадаад иргэдээс гадаад байгаа иргэдэд татан авах асуудлыг засгийн газар улсын онцгой комиссийн бүрэн эрх гэдэг энэ бүлгүүд байгаа. Энд дээр тодорхой зааж өгсөн. Ер нь яг энэ халдвар цар тахлын үед төрийн болон иргэн аж ахуй нэгж улсын онцгой комисс үндэсний аюулгүй байдлын зөвлөл юу хийх үү, хэн хариуцах үү, ямар сайд нь ямар асуудлын хүрээнд дүрм журмаа тогтоох үү, шийдвэр гарах үү гэдгийг бүр нэг хүчлэн тодорхой заасан байгаа. Иймд одоо энэ яг энэ хууль маань өөрөө өнгөрсөн 3 сарын хугацаанд болсон яг практик үйл ажиллагаа. За мөн дэлхийн улс орнууд энэ халдвар төвчөндөө тэмцэх үйл ажиллагаанд явагдж байгаа энэ арга хэлбэрүүдийг одоо судлаад цаашгүй одоо ийм зүйлүүдийг одоо өөрчлөх хэрэгтэй байна гэж тусгаж орж ирсэн. А гол энэ зарчим байгаа. Зарчим нь юу вэ гэвэл Монгол улсынхаа иргэдийг бол ялгарлан гадуурхахгүй бүх нийтийнхээ эрүүл мэндийг хамгаалах зорилгоор үндсэн хууль заасан тэр хүний эрх хэрэгчлээг хангаж үүн дотроо гадаад байгаа Монгол улсынхаа иргэдийг татан авах асуудлыг шийдвэрлэх санхүүгийн бүгөө зохион байгуулалтын тэр онцгой эрхийг засгийн газар онцгой улсын онцгой комисс бүрэн одоо их хурлаас олгож байгаа. Энэ нь өөрөө юу ямар асуудлууд үүсчихэв гэвэл мэдээж гадаадас иргэдэд татан авах асуудлууд байгаа. Элчин сайдтай газар байгаа, элчин сайдгүй газар байна. Энэ нь өөрөө олон улсын гэрээ хэлцээр нэлээд олон асуудлыг хөндөж байна. За нөгөө талаасаа татан авах одоо зардал чиргэлийн асуудал байна. Улсын одоо төсөвт ямар нэгэн энэтэй холбоотой зүйл залт байхгүй. Ийм засгийн газрын одоо төсвийн ерөнхийлөн зарчмын дотор 2020 оны батлагдсан төсвийн хүрээнд зардал нэмэгдүүлэхгүйгээр дотоороо бол одоо гүйлгээд хөрөнгөний болон урсгал зардлын хооронд ингэ төсвийн зохицуулт хийх юм онцгой эрхийг өгж байгаа. Ингэснээр одоо тэр иргэдэд татан авах санхүүгийн болон бусад одоо арга хэмжээ авах тийм эрх зүйн боломж нь бүрдэж байгаа юм аа. Тэгэхээр засгийн газар энэ үйл ажиллагааг тасралтгүй одоо зохион байгуулж байгаа. Одоо энэ 4 сарын 30 болон 5 сарын 1 гээд Европ болон Азиас дараагийн рейс онгоцууд одоо нисгэд бэлэн болж байгаа. За, Нямбатар гүшүүн нэмж харуулна. Хууль санаачлагч. Би жохлон гүшүүний асуултанд нэмээд хариулъя. Энэ хуулийн төслийн 15-2 дээр хандивын асуудлыг зааж өгсөн байгаа. За хандивын тодорхой хэсгийг засгийн газрын тусгай санд төвлөрүүлж цар тахалтай холбоотой гадаад улс орнуудаас тогтоосон хөл хориод хилийн хязгаарлалтын улмаас эх орондоо буцах боломжгүй болсон санхүүгийн хүндрэлд орсон иргэдээс тодорхой шалгуурыг хангасан зорилтод бүлэгт тусламж үзүүлэхээр энэ хуулийн төсөлд заасан байгаа. За хоёрт гэвэл бид нэр маргааш бас даргын зөвлөлийн хурал болно. Манай хууль зүйн байнгын хороон дээр Монгол улсын иргэд гадаадад зорчих цагаашлах тэр журмыг шинсэн хариулгын тухай хууль орж ирж байгаа. Энэ хуулинд
Монгол улсын иргэд гадаадад хувийн бол албаны хэрэгээр зорчсон иргэдийн иргэдийг бүртгэлжүүлэх асуудал одоо цахим хэлбэрлүү шилжчихэр ийм хуулийн төсөл тусгагдсан байгаа. Энэ хуулийг яаралтай бас хилцүүлэхээр маргаашийн одоо даргын зөвлөлийн хурлаар банк орооноос санал оруулах гэж байгаа. Эний цаа шалтгаан нь юу гэвэл өнөөдөр Монгол улсын иргэд гадаадад байгаа элчин сайдын яам консул дээр очиж өөрсдийгөө бүртгэлд оруулах явдал нилээд тийм удаашралтай нарийн тоо бас төдийлөн гарчихгүй байгаа. Хэрвээ энэ хууль орж ирэх юм бол цахимаар бүртгэх асуудал шийдэгдэнэ. Цахимаар бүртгэхэд ирэх юм бол бид гадаадаас иргэдэд ямархуу байдлаар одоо бүртгэлжүүлж иргэж нааш нь эх орондоо авчрах вэ гэдэг бас асуудал нилээ ийм хөнгөвчлөх боломжтой гэдэг бас энэ дасрамд нэмж хэлье. За, Жавхлан гишүүн нэмж тодруулъя. Байна. А, за, баярлалаа. Тэгэхээр Нямбатар гишүүн хариулах нь хариулчлаа. Би зүг гол нь тэр наашаа татаж авч байгаа асуудлыг асуугаагүй тэнд үлдэж байгаа монголчууд руу чиглэсэн ямар бодлого, ямар одоо манай эдийн засгийн потенциал тэд нэрүүгээ туслах ийм боломжууд ямар одоо хуулинд ямар төвшин тусгацсан байх гэж асуусан л да. Тэгээ нааша авчирж байгаа процесс бол тэр төрөв хязгаартай шүү дээ. Энэ онгоцонд чинь 300 үнэл багтана. А цаана чинь 100 мянган монгол гадаадд байгаа. Энэ монголчууд гадаадд бөөгнөрсөн тэр улс болгон маш хүнд байдалд ингэж орсон байгаа. Мэдээж бүгдээрээ л одоо ихэнх нь эх орон руугаа явъя гэсэн ийм хүсэлтэй байгаа. Бүгдийг нь авч чадахгүй нь ойлгомжтой. Тэгэхээр тэнд үлдэж байгаа монголчууд руугаа хандсан ямар дарга хэмжээнүүд авах вэ? Сайн тэр Нямбатарын хэлж гишүүний хэлж байгаа дээр зөвхөн хандид тусламжаар хэрвээ тийшээгээ ингээд тусланаа гэх юм бол бас л хэл өрөөс за хой санаачлаа чинь хоёр гэж. За энийг гадаад байгаа иргэдэд татан авах асуудлыг улсын онцгой комисс хариуцахаар зааж өгсөн байгаа. 8.1.1 гадаад улс дага Монгол улсын иргэн буцаж ирэх хүсэлт гаргасан тохиолдолд тухайн улс дахь өвчний дархалт, эрсдэл, холбогдох шинжилгээ хийлгэсэн гэсэн шууд нөлөөлөхийн боломж зэрэг бусад нөхцөл байдлыг харгалзан татан авах ажлыг үе шаттай зохион байгуулна. Хамгийн гол нь 1-дүгээрт санхүүгийн асуудал байгаа. Санхүү дээр гаццчихсан дээр бол бас гаргалгаа гаргаж өгөөд энэ төсвийн ерөнхийлөгч захирагч хооронд урсгал болон хөрөнгийн зардал хооронд шилжүүлэг хийх зохицуулт хийх маягаар ийм төсвийн онцгой бүрэн ихийг олгочихж байгаа. А зохион байгуулалтын хувьд бол улсын онцгой комисс энийг хариуцаж татж авах асуудлыг хариуцна. Өнөөдөр бол Монгол улсын одоо гадаад байгаа Монгол улсын иргэдээс 9,000 гаруй иргэн эх орондоо буцаж ирэх хүсэлтэд илэрхийлсэн байгаа.